Төрийн байгуулалтын байнгын хорооны гишүүд өнөөдөр сонгуулийн ерөнхий хороонд ажиллаа. 2020 онд Монгол улс 2 сонгуулийг зохион байгуулна. Сонгуулийн жилийн бэлтгэл ажил болон шинчлэн найруулж өргөн барьсан сонгуулийн хуультай холбоотой өнөөдөр ийхүү мэдээлэл авлаа. Эрхчил улсын хурлын сонгуулийг 8 дахь удаага зохион явуулна. Сонгуулийн тухай хуульд өөрчлөлт орж аймаг дүүргийн болон улсын хурлын сонгуулийг тусдаа хуулиар зохион байгуулахаар хуульд өөрчлөлт оруулахар төлөвлөж байна. За хуулийн төслийг тун удахгүй өргөн барина. Гол өөрчлөлтүүдийг өмнөх сонгуулиудын зохион байгуулалт болоод оролцоог хангасан байдалд дүгнэлт өгч оруулж байгаа юм байна. Урдан гардаг тийм үү одоо бидний нэг царцаарын нүүдлэгэл ярьдаг тийм үү хуулагчийн байр гэж ярьдаг одоо мөнгө төгрөг тараалаа эд материал тараалаа гардаг зөрчлүүд хэрхэн яаж шийдвэрлэх үү гэдэг тал дээр бас урд нь гарч исэн одоо зөрчлүүдийг хэрхэн яаж засаж гаргахгүй баха алдаа тодорхой гаргахгүй баха гэдэг тал дээр илүү анхаарч төвлөрч ажиллаж байгаа. За хоёрдугаарт нь одоо сошиал орчин тийм нийгмийн сүлжээгээр одоо хүний нэр төр халддаг бүтгдэг утаадаг энэ асуудлыг тийм үү хэрхэн яаж тассан зогсоох уу гэдэг асуудал дээр бас илүү төвлөрч ажиллаж байгаа. Улсын хурлын сонгуулийн тухай хуулийг бол бид нар энэ ондоо багтааж одоо батлах гар ажиллаж байгаа улсын хурл энэ нойр үед өргөн баригдана. Энэ жил бол улсын хурлын сонгуул дээр 20.1 тэрийн өмнө төрөг одоо зарцуулахаар ингэж төсөв хийгдсэн. Энэ автоматжуултыг 12 оноос эхэлж хэрэгэлсэн. 12 оны сонгуульд хэрэглэхэд бол хэрэгснээс хойш бол сонгогчийн тоо 260 гаруй мянган сонгогчоор нэмэгдсэн байна. 16 оны сонгуулиас хойш бол 112 мянгаар нэмэгдсэн байна. Одоо ирэх хавар гэхэд бол бас энэ тоо нэмэгдэнэ. Сонгогчийн тоо нэмэгдэж байна. Санал авах байр хэсгүүд нэмэгдэнэ гэсэн үг. Тэр санал авах байр хэсгүүдэд ажиллах ажилтны хорооны сонгуулийн хорооны ажилтны тоо нэмэгдэнэ гэсэн үг. Ийм учраас бол бас энэтэйгээ уялд сонгогчдын тоотойгоо уялдаад бол бас зардал бас нэмэгдэж байна. Гэшүүд өнөөдөр хуулийн төслийн холбоотой сонгуулийн ерөнхий хорооныхноос мэдээлэл сонссноос гадна за мөн санал авах автомат машины ажиллагаатай танилцсан нууцлал санал тооллогын талаар тодруулж өгсөн юм а. За автомат машинууд интернет сүлжээнд холбогддоггүй учраас мэдээлэл алдах эсвэл ямар нэгэн цахим халдлагт өртөх боломжгүй найдвартай гэдгийг сонгуулийн ерөнхий хороо тодруулж байлаа.